Тогтвортой ургас авч болмоор юм байна гэж би энэ жил харлаа. За. Тий. Технологиг сайн барья. Бор хор бордоо цаг тухайн үед нь хий. Хөрсөндөө анхаарал тавья. Тэгээд цаг хугацаагаа мэдээд зөв тариа дэвтэйхэн аргалбал хүн хичээвэл заяа хичээнэ гэдэг шиг. Хэдий чиний зүтгэн тэдий чиний амжилт байна гэдэг л үр дүнгээ бас энэ жил яг өглөө. Бордоо яаж хэрэгжилж байна? За, бордоо гэдэг чинь маш чухал асуудал. Бордоог бол одоо газар тариалан явахаа байцсан. Газар тариалан чихгүй хүнс хүнсний одоо бүхэл тарьж байгаа ургамал. Одоо манай энэ хөрсөж байгаа 60 70 90 оноос хойш л дувтан ашиглаж байгаа шүү дээ Монгол. Манай хөрснөө юу нэг доройтж байгаа. Сүүлийн 2 3 жил манайхан тариаланчид одоо бордоог ашигладаг болсон байна. Хэрэгэлдэг болж байна. Энэс одоо ер нь бордоо нэг ашигладаггүй байсан шүү дээ. Энэ бүл бордоо гэж. Нөгөө тариал аян намар игээл ургацаа хураадаг ийм л болцсон байсан үе байсан. Одоо бол бордог маш сайхан хэрэгжилж байна, зөв зохицолтой хэрэгжилж байна. Тэгээ бордог технологийн дагуу, заавар зааварчилгааныхан дагуу зөв зохистой хэрэглэвэл бүх бордоо ашигтай.